CTS아? 어스노. 그리믹스 CTS오. 그리믹스. 그리믹스. 아. 그야가 제 그리믹스 성수자. 해줬지 비 베스렛. 아. 믿고. 이는 저 가파스네 멋스네 되게 카트 야 카트 없고 쇼. 사인 버스터 소르든 구이득 버스고 비욘세가 시트로 거의 도울득 버스고. 사인 버스터 소르든 구야. 지야. 비욘 도울 말. 비 구지 야 비 기스테 던트가로 내려 실듯이. 되게 다른 도울도 없이 도가 있고. 하루가 도울은 거의 도울득 무슨 시대. 또 어떤 비아른 도울다 소르줄. 나도 도울 내일 우리. 비 스트림들의 도울도 도야. 주라스 파크 같소. Hunger Games 떠올랐죠? Hunger Games. Hunger Games 떠올랐어. 이래도 가르득 болох уу? Эсвэл хүний бодлыг уншдаг болох уу? Бодол уншнаа. Бодол уншна. Бодол уншна. Ирээдүг харчвал сутдаггүй зүт тээ. Эс маргааш өгөх юм эдчихэнгүүт. Арин жоохон ингээд симуляц тоглоод байх байхгүй юу? Бодол уншчвал арай нэг юм өөрө шийдвэр гаргаад байгаа. Гэхдээ жоохон сайд энэ тээ хажууд хүн нэг бодол уншаад үрд өндөрөх гэж байгаа тул тээ. Ирээдүг харчих юм бол бүр яг алдаа болох. Тэгээд үстэр насдээ зүгээр бодол уншаад уншаад явдаггүй ч гэсэн. Гөө юу гэдэг бодол уншлаа гэхдээ өөр юм тохиолдож болохгүй. Гар утсаа ашиглахаа болох уу? Эсвэл сошиал медиа ашиглахаа болох уу? Сошиал медиа ашиглахаа болно. Угсаа баг ашиглахгүй нөө. Гар утсаа ашиглахаа болно гэхээр ч одоо сошиал медиага ашиглах гэсэн үг юм уу? Компьютераараа гэсэн үг юм уу? Үгүй ээ. Аа. Компьютераар сошиал медиага ашиглаад гар утсаа брокт болох уу? Аль алинд болчих болохгүй яа. Тийм ээ. Тэгвэл нэг ялгаа байна. Энэ барыг болчихвол тэгэл амдрын зогсчих юм шүү. Тийм шүү дээ. Миний амдр зогсно. Би ч нөө гэрээсээ гардаг. Ингээд миний гадаад ертөнц чинь сошиал медиа байхгүй. Гарынхаа үсийг хусах уу? Хөлийнхөө үсийг хусах уу? Танад үсгүй бол яах вэ? Яа барыг байхгүй тий. Натаны жоохон хитэн хэлгэсээгаа. Амтлах мэдрэмжээ алдах уу? Үнэрлэх мэдрэмжээ алдах уу? За амтлахаа алдчихвал яах вэ? Хоол амтлах алдчихж байгаа юм. Үнэрлэхээ алдвал хүн үнэрч чадахгүй болчихсон. Ингээд үнэрлэх мэдрэмж алдчихлаа заяа. Тэгэнгүүт амар гоё хоол байна гэдэг идээдсэн чинь нөгөөт нь үгүй. За за бишээ биш тийм биш. Эсвэл амтлах мэдрэмж алдчихад гоё хоол байна. Эе хоол л одоод байдаг заяа. Энэ хоол хамаагүй байхгүй. Яг хоол тийм. Ингээд хэсэгт байхгүй юу? Нэг чи ялангуудыг хоолоо амтлах уу эсвэл үнэрлэх үү гэсэн сонголт бодож байгаа шүү. Тэгээ үнэрлэхий чинь болонгууд юу гэдээ ингээд ээжигээ төврээд үнэрлэх байхгүй. Амар дип битсэн үү? Энэ харин надаас дип мэд байх гад нөө явах гад нөө. А нэрэн сонгох шүү дээ. А биш ээ. Амтал үгүй өнөрлөхөө алдчих. За ер нь тэт өнөрлөхөө л. Онлайнаар хичээлээ хиймээр байна уу? Эсвэл ангидаа очиж хичээлээ хиймээр байна уу? Би өөр хөгтөд таалцлаа. Тийм үү? Яа төгсчээ тас ингэж ярьж болохгүй шүү дээ. Юу хөтөлбөрийн шинэ хэрэглэгчэд онлайн хичээлийн хязгааргүй дата багцтай байгаа. Жишээлбэл Google Meet, Google Classroom, Microsoft Teams, Zoom app-уудад тандхад дата унахгүй. Вау. Гайхамшигтай. Одоо буцаагаад нөгөө аппликейшнудад татдаг гэж. Marvel уу, DC уу? Яа нэг л юм мэдэхгүй шүү. Чи бас үздэг юм уу? Чи Avengers үздэг юм уу? Йоо, тийм үү? Би Avengers үздэг сүүлийн үеийг бодсон шүү дээ. Ра дээж Marvel-ийг зогтоо. Тэмаар л маар. 6 сарын турш 5 гигабайтын дата авах уу? Эсвэл 50000 нэгж авах бүрдээ 5 гигабайтын дата авах уу? Өнөөгөө гинэ. 5 нэгж авах болгондоо юу авдгийг аа гэж. Угаасаа цэнгэлээд байдаг болохоор. Сайхан мэдээ дуулгая. Юу хөтөлбөрийн шинэ хэрэглэгч болоход 6 сарын турш сар бүр 5 гигабайтын дата бэлэгтэй. Мөн үүнээс гадна одоогийн болон шинэ хэрэглэгчд маань 50000 нэгж авах юм бол 5 гигабайтын дата, 100000 ба түүнээс дээш нэгж авах юм бол 10 гигабайтын датаг бэлгэн давнаа. Вау. Нэг сар усанд орохгүй байх уу? Нэг сар интернетгүй байх уу? Интернетгүй байна.
интернет дуусан давтгүй юм уу? Би бол дуусан давтгүй шүү дээ. Тэр амир. Нэгсэн интернетгүй байна. Дуусан давхгүй шүү, утгаалтгүй. Сар шүү дээ, тий? 7 хоног бол явчих واخ. Сар бол. Тэгээ халуун салсахад бол нэг 6-аар хансаг. Хамтдаа кино үзэх үү? Хамтдаа дасгал хийх үү? Кино үзэх шүү дээ. Юу дасгал? Дасгал хийх шүү дээ. Үчи хотроод аач. Яагаад юм бэ? Дасгал хийх юм аа. Юу хөтөлбөрийн шинэ хэрэглэгчтэй тандаж юу гэж хэлэх вэ? Дата барил. 30 гигабайт өнгө дата. Одоо чинь ялчаа. Дата. За, байсаа байж тээ. Өтөө.